Анхаарлаа татаж байгаа та бүхэнд баярлалаа. Хөтөлбөр зочин цагаар хүргэлжилж байгаа студид бид улсын их хурлын гишүүн Батжаргалыг олж оролцуулж байна. Тэгэхээр байгууллагын хүнсэд аж ахуй байгаа хорооноос Монголын хэмжээнд байгаа тусгай хамгаалалтаа газар нутгийн хүрээнд за хуулийн хэрэгжилт ямар байгаа талаарх санал дүгнэлтийг гаргах ажлын хэсэг байгуулсан. За зочны өмнө хөрд бас ажлын хэсгийн ахлаар ажиллаж байгаа хурлын тасны баярлалаа. За баярлалаа бүгдээрээ. За. Тэгэхээр тусгай хамгаалалтаа газар нутг гэдэг нь улсын хэмжээний асуудал яригдана. За тэр дундаа миний ойлгож байгаагаар ингээд 121 нэгж талбааны асуудал яригдах бах. Маш өргөн үрээ. Тэгэхээр ажлын хэсэг маань яг өнөөдөр ямар амын ажлуудыг хийгээд байна? Та бүхний хийсэн ажлын үр дүн дүнд ер нь яг тухайн бүс нутгуудад хуулийн хэрэгжилт ямар байна? Тэгэхээр улсын хэмжээнд энэ тусгай хамгаалалтаа газар нутгийн хэрэгжилт ямар байна вэ гэдгийг шалгаж санал дүгнэлт боловсруулах улсын хурлын ажлын хэсэг байгуулагдаад ажиллаж байгаа орцсон. За мэдээ манай төрийн захиргааны төв байгууллагууд агентлагуудын төлөөлөл орсон ажлын дэд хэсэгтээ бид ингээд ажиллаж байна. Өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд 120 одоо улсын тусгай хамгаалалтаа газар нутг байна. Тэнд 32.8 сая газар хамрагддаг. Монгол улс нийт нутг дэвсгэрийн одоо 21% одоо улсын тусгай хамгаалалтанд байна гэж ингэж тооцогдож байгаа. За ажлын хэсэг байгуулагдсанаас хойш холбогдох бүхэл байгууллагуудаас хуулийн хэрэгжилтийн мэдээлүүдэд татан авч танилцуулж боловсруулалт хийж ажиллаж байна. За дээр нь бас богдуулын тархан цаасад газар, горих төрөлжийн байгалийн цогцпорт газруудад ажлын хэсэг маань ажиллаад ирсэн. За ер нь бол бас ажлын хэсэг дотроо хуваагдаж энэ говийн дархан газрууд ёо тусгай хамгаалалтын онцлогууд. За ховд баян үйлгийн говьтай чиглэлийн одоо бас тусгай хамгаалалтын газар нутгууд, хөвсгөл арахангийн чиглэлийн тусгай хамгаалалтын газар нутгуудад ажиллахаар бас манай ажлын хэсэг төрөвч хөдлөж гээ гэж ингэж хэлэхээр байна. За богдхан уулын би танаас туснаас уу. За ер нь зүгээр бусад аймагуудад байгаа яг энэ дархан цаасад тусгай хамгаалалтын газруудад гарч байгаа нийтлэг зөрчлүүдэнд үл юу шалгалтын явцад ямар төр зөрөг харагдчих. Тэгэхээр зэрэг ер нь бид ажлын хэсэг мэдээлэлээр цуглуулад газар дээр нь ажиллаад ингээд явж байхад бол тусгай хамгаалалтын газар нутгийн хаан хууль эрх зүйн орчин үед нэлээд боловсронгуй болгох төвлөрсөн байдал үүсчихсэн юм байна гэж ингэж харагдаж байгаа. За энд Монгол улсын үндсэн хуулиар Монгол улсын нутаг дэвсгэр засаг захиргааны нутаг дэвсгэрийн нэгжүүдэд хуваагдахаар ингэж одоо үзэл баримтлал тусгагдсан. За тэгэхээр зэрэг тусгай хамгаалалтын газар нутгуудын ерөөсөн хамгаалалтын менежментийн бүх бодлого чиглэлийг байгаль орчин аялал жуулчлалын яамн дээр нь төлөрч явж байгаа. Энэ орн нутгуудтай холбогдож тусгай хамгаалалтын газар нутгууд дээр хийгдэх хамгаалалтын менежментийн бодлого чиглэлүүдэд хэрэгжүүлж ажиллаж байгаа маа. Тийм учраас ерөөсөн газрын тухай хууль, тусгай хамгаалалтын газрын тухай хуулийнхаа хоорондынх нь уялдааг хангах энэ тусгай хамгаалалтын газар нутгууд дээр ер нь урт хугацаанд болоод богино хугацаанд ямар менежментийн бодлого чиглэлийг авч хэрэгжүүлэх вэ гэдэг бодлого чиглэлүүдэд яамаа орон нутгатан санал юмнуудаа өгч тухайн жилийн газар зохион байгуулалтын төлөвлөгөө газар зохион байгуулалтын ерөнхий төлөвлөгөөнүүд нь тусгуулах хэлбэрээр ажил бол илүү зохистой юм байна гэж ингэж харагдаж байгаа юм. Тийм учраас эргэц зүй орчлоос ингэж нэг хармаар юм байна. Хуулиар бас энэ тусгай хамгаалалтын газар нутгуудыг чинь тодорн бүсчилж байгаа. Нэгдүгээрт онгон бүс нутг маань, хамгаалалтын бүс нутг маань, хязгаарлалтын бүс нутг маань буюу аялал жуулчлалын бүс маань гэдэг ингээд бүсчилж хувааж байгаа л да тодорн газар нутгаа. Тэгээ энэ хүрээнд бид нөө хязгаарлалтын бүс аялал жуулчлалын бүстэй хуулиар зөвшөөрөгдсөн ажил үйлчилгээ юу байна гэхээр зэрэг аялал жуулчлал за уламжлалт нөө манай мал аж ахуйн салбарын үйл ажиллагаа явагдах юм болцоо боломж байгаа юм. Тэгэхээр энэ хуулийн хүрээнд бас дүрм, норм, стандартуудаа шинжлэхгүй болохгүй нь. Тэр яаж харагдаж байгаа нөхөр зэрэг горих төрлийн байгалийн салбарт газар дээр их тодорхой харагдаж байгаа л да. Аялал жуулчлалын одоо үйл ажиллагаа явуулах нь хуулиар шүргэгдсэн. Тийм учраас аялал жуулчлалын үйл ажиллагаа явуулах одоо иргэн аж ахуй нэгж байгууллагуудад байгаль орчин аялал жуулчлалын яамнаас газар ашиглалтын гэрчлэгээ олгож байгаа төслийн сонголт шалгаруулад тэгэхээр зэрэг үндсэндээ өмнөх одоо хугацаанд олгогдсон газруудаа эргээд харахаар зэрэг гэж үндсэндээ нэг хотын шинэ суурьшлийн бүс шиг болж хөрч байгаа. Тэгэхээр зэрэг хэдий хэмжээний хоорондоо за хязгаараа барих ёстой вэ? Ямар байдлын одоо объект юмнууд баригдах ёстой вэ? Өнөө нүүдлийн мал аж ахуйгаар эхэлж байгаа малчд иргэд маань өвлжөө бууцаан өөр дээр ашиглалтаар авч болно. Тэн дээрээ бас ямар үйл ажиллагаа юу явуулж босох вэ гэдэг юмнуудаа илүү нарийсгаж
заах шаардлага байна гэж ингэж харагдаж байна. Эмнээс болоод хит одоо төвлөрөл үндсэндээ байгаль орчны доройтлыг бууруулах, байгалийн онгон төрхийг хадгалах өнөө бодлого маань хуулийн энийг сар магтсан залтаасаа болоод бүрэн бодлого хангаж чадхааргүй нэг ийм нөхцөл байдлууд газар дээр юм бий байл болсон юм байр гэж ингэж харагдаж байна гэж. За дээр нь мэдээж орон нутаг гэдэг юм уу холбогдох байгууллагуудаас өнөө үйл ажиллагаа явуулах зөвлөлөө аваад газар ашиглалтынхаа гэрчилгээг авсан байгууллагууд маань бас тэн дээр үйл ажиллагаа нэг өнөнг явж байгаа. Бас зарим тохиолдолд зориулалт бусаар үйл ажиллагаа явагдаж байгаа юмнууд байна. Тийм учраас хуулийн тэр оноо зориулалтыг хангах, хуулийн хэрэгжилтийг хангах хүрээнд бол ерөөсөө газрыг зориултаар нь ашиглах асуудал дээр бид онцгой анхаарал хандуулж энд хариуцлагын механизмын зөв болгох, тогтолцоогийн зөв болгох тухай асуудал байна гэж ингэж харагдаж байна. За дээр нь ерөөс улсын хэмжээний тусгай хамгаалалтын газар нутгууд дотор бас нэг уулуурхай хайргуул ашиглалтын 14 тусгай зөвшөөрөл байна. Энүүнийг хэрхэх ёстой вэ гэдэг асуудлыг бид бас энэ ажлын хэсгийн хүрээнд хөндөж зөв шийдэх асуудал байна гэж. Нөгөө талд ерөөсөө энэ тоторх оноо тусгай хамгаалалтын газар нутгийн тоторх бүсчил дээр бид анхаарах ёстой юм байна. Тийм учраас онгон бүс хамгаалалтын бүсийн талбай хэмжээг нэмэгдүүлэх замаар өнөө байгалийн онгон төрхийг хадгалах асуудал бол юу юунаас чухал байж. Ер нь л орон нутгад яг нэг газартай холбоотой үүсдэг эрсдэл маргаан гэвэл одоо тарийн сарын дурддаг нуулалттай холбоотой асуудал ааш байна. За малын бэлчээртэй холбоотой, газар тариалантай холбоотой. Дээр нь ахад чүлжилттэй нэг аюул чинь бас яг нь онгон төрхөд маш ихээр сөрөглөж байгаа. Яг энэ сөрөг үр даврууд маань яг тусгай хамгаалалтын газар нутгад ямар хэмжээгээр нөлөөлж байгаа. За мэдээж тодорхой хэмжээгээр энэ бол нөлөөлж байгаа. Дэлхийн нийтээрээ байгаль цагуурын одоо уран амьсгалын хувь суурь өөрчлөлт явагдаж байна. Энийг дагаж хуур ашилт дандамаа манайд бол хуур ашилт нэлээн өндөр байна. Энийг дагаж сүлжилтийн асуудал яригдаж байгаа. Гэхдээ бид энэ байгалийн хур тунцыг нэмэгдүүлэх тал руу бодлого барьж бас тодорхой хэмжээгээр арга хэмжээнүүд авч ажиллаад байгаа шүү дээ. Өнөө үйлэн зориудаар нөлөөлөх хэлбэрээр хур тунцны хэмжээг нэмэгдүүлэх гэдэг. Өнгөрсөн жилээс байдлаас харахад бол ерөөсөө үндсэндээ хур тундас цаг хугацаанд зохистой хэмжээнд унавал бас байгаль дэлхийн сэргийх болцоо боломж нь бүрэн байна гэж. Дээр нь мэдээж энэ байгаль дэлхийн газар нутаг гэдэг бол өөрийн гэсэн даац чадамжтай юм зүйл ээ. Тийм учраас бид энэ байгалийн даац чадамжт нь амьдрал ахуйгаа зохицуулж авч явах тухай асуудал. Тийм учраас энэ бэлчээрийн мал аж ахуй бас энэ бэлчээрийн даац юм даа зөв зохицуулж за бэлчээрийг бас зүү зохистой ашиглах тухай асуудал байгаад байгаа маа. Тийм учраас энэ лүү бол анхаарал хандуулах хэрэгтэй. За нөгөө нэг зүйл бол ерөөсөө энэ тусгай хамгаалалтаа газар нутгуудад хамгаалалтын зөв менежментийг хэрэгжүүлэх ёстой юм аа. Тэгэхээр энэ ч улсын хэмжээнд 34 одоо тусгай хамгаалалтаа газрын захиргаа ажиллаж байна. За түүнээс 30 нь бол одоо яг нэ төрийн улсын тусгай хамгаалалтаа газар нутгийн захиргаа ажиллаж байгаа. За 4 нь бол үндсэндээ олон нийтийн юм дээр одоо бодлого үйл ажиллагаанд чиглэгдэж явж байгаа. Тэрний гол нэг том жишээ бол одоо манай хостай байгалийн зөвсөлт газар. Тийм учраас энд энэ байгаль орчныг хамгаалах тэр тусмаа тусгай хамгаалалтаа гадагт энэ хамгаалалтын зөв менежментэд хэрэгжүүлэх орчны бүсийн эргэлгдэгдийг энэ байгаль орчныг хамгаалах үйл ажиллагаанд оролцуулах энэ бүхий л асуудал дээр энд байж байгаа тэр сайн жишг туршилгыг одоо бусад тусгай хамгаалалтаа газар нутгууд дээр нутагшуулах тухай асуудал бидэнд бас байна гэж. За, Бурхан уулыг би транспорт тусдан зөвөнд асууя гэж бодсон юм. Уул дахан цаас газар. А гэвч яг өнөөдөр ямар хэмжээнд хүрчээд байгааг бид үл харж байгаа. Билнэ гэдэг урж урагшаа гараад харч болж байгаа. Суурьшлийн бүс баг гэр байшин хороол босчиход байна. Энэ хүсэл байдлыг яаж зохицуулах хэвтэй юм бэ? Уг нь бол миний ойлгосноор аялал жуулчлалын зорилтоор бид ашиглана гэжэл хороол босгоо ажиллаа штэ. Тий, ерөөсөө бидний гол хийсэн хамгийн том алдаа газрыг зориултын бус ашигласан явдал байгаад байгаа маа. За тэгэхээр зэрэг сая богдуулын дахан цаас газрын хамгаалтын захиргаа хийгээд богдуулндаа одоо бүх амар явж ажиллахад харсан нэг зүйл бол ерөөсөн тэр нэ тусгай хамгаалалтын газар нутгийн доторх бүсчлүүдийн асуудлыг бид нэн тэргүй хэлж авч үзэх хэрэгтэй юм байна. Тийм учраас энэ богдуулн дээр онгон хийгээд тэр хамгаалалтын бүсийн талбай хэмжээг одоо
газрын харилцаа үүсчихээгүй, улс амтын суурьчихаагүй байгаад байгаа энэ бүх газрыг энэ тэр хамгаалалтын бүсийн бүс рүү оруулж, хамгаалах талбай хэмжээгээ нэмэгдүүлж, тэн дээрээ хатуу одоо хэрэгцүү зохицуултаа хийж өгөх асуудал байна гэж нэг. Хоёр дахь зүйл ерөөсөө энэ тусгай хамгаалалтаа газар газар нутгийн хязгаарлалтын бүс, энэ аялал жуулчлалын бүст явуулаад байгаа үйл ажиллагаанууд дээр зохицуулсан эрхцүүлэн зохицуултаа илүү их тодорхой болгож өгөх зайлшгүй шаардлага байна. Аялал жуулчлалын гэдэг юм уу, байгаль орчны мэдээллийн гэдэг юм уу, одоо төвүүд байгуулах ийм юмнууд яригдж байна. Тэгэхээр энэ төвүүд яг тэр үндсэн үүргийнхээ дагуу ажиллах боломжтой боломжийг нь бүрдүүлэх, зориул бусаар үйл ажиллагаа явуудах юм бол тэр үйл ажиллагааг зогсоож асуудлаа зохистой шийддэг энэ эрхцэн орчинд бид бий болгож өгөх ёстой. Ерөөсөө нөхцөл байдал ийм харагдж байгаа. Гэхдээ энд би нэг зүйлийг зориул хэлэх ёстой. Ажлын хэсэг ажиллаад бол бүх өнөөгийн байж байгаа байдал төрөхөн нэгтгэн дүгнээд, за одоо байдал ийм байна. Ийм учраас цаашид бид эрхцүүний талдаач ийм бодлого чиглэл барих ёстой юм байна. Хамгаалалтын бодлого үйл ажиллагааг явуулах тэр нөөц боломжтойг нь бид бүрдүүлэх ёстой юм байна. За энэ орчны бүсд амьдарч байгаа иргэд олон төрнийг чинь байгаль орчныг хамгаалах үйл ажиллагаанд ийм одоо оролцоо идэвхтэй оролцуулах юм байна гэдэг ийм санддагнуудтуудаа боловсруулад Монгол улсын засгийн газар болон холбоо байгууллагуудад чиглэл өгдөг ёстой. За энэ дагуу буцаж одоо асуудлууд маань орж ирж эргэцүүлэн орчны боловсронгуй болгосдын асуудал. Хэрхэн яаж зохицуулах вэ гэдэг асуудлыг байнгын хороон дээр нэлээд тодорхой яригдж, тодорхой шийдэл гаргаж, байнгын хорооноос гарах шийдвэр юмдаа тусгаж холбогдох газруудад чиглэл өгөх ёстой гэж ингэж харж байгаа. Юу нэг ямар хувилбар байж болох. Одоо жишээ нь нэгэд хор олох босчихсон хүн худалдаж авах дотор нь оршин сууж байгаа тохиол байшингийн буудлын гэж бол хэцүү байх. А өөрөөр тэгвэл ямар байгальд ээлтэй шийдвэр гаргах боломжтой юм бэ? Гэхдээ ерөөсөө бид энэ тусгай хамгаалалтаа газар нутгууд дотроо нэгэд одоо эрхцүүлэн орчингийн бүдүүдэг байдал, хариуцлагагүй байдал, хуулийн хэрэгжилтэнд тавих хяналт сулаас үүдэлт ийм болсон зүйлүүд байна. Энүүндээ их бодтой том дүгнэлт хийх ёстой нэг. Хоёрдугаар нэгэд бий болсон энэ зүйлүүдийг хэрэгцүү болгох вэ гэж. Тэгвэл энэ орчноо байгаль орчныхоо асуудлыг бид зөв авч үзэх ёстой. Тийм учраас тэр хор олоодын ногоон байгууламжийн асуудал гэдгийг юм уу. Тэр цаад байгалийн унган төрхийг хадгалах үйл ажиллагаанд илүү одоо бодлогын чиглэлүүд хэрэгжүүлж, бас тодорхой иргэд маань чөлөө цагаан гэдэг юм уу, байгаль орчиндөө ая тавтай бас зорчиж болох тэр орчингийн бүрдүүлэх гэдэг юм уу, ийм зүйлүүдийн бүрэн цогцоор нь хийх ёстой. Суурьшмал газрууд бол бас яг суурьшчлаа гэхэрэг бүх зүйл алгуулчих зүйл биш шүү дээ. Дэд үсгийнхээ асуудлыг зөв шийдэх хэрэгтэй байна. Авцам асаа ахгуулаад бүх юм зөв шийдэх ёстой байна. Байгуулагдсан тэр объектуудын орчингийн өөрийнх нь ногоон байгууламжийн асуудал, тэр байгалийн онгон төрх хадгалалтын асуудал, тэгээд тэр тодорхой бүс нутгуудад нь байгалийн ан амт гэж бас зүйл байна. Түүний нутагших явц энэ юмд сөрөг нөлөөгүй байх тэр бодлого чиглэл, хөдөлгөөний зохистой хязгаарлалтуудын асуудлууд ч гэдэг юм уу, ингээд олон зүйлийг ярьж зөв шийдлийг харж төлөвлөж мэрэгжлийн байгууллагуудынхаа дүгнэлтийг авч ингээд шийдэл гаргах болцоо байна уу гэвэл бас байна. Гэхдээ ер нь бол тусгай хамгаалалтын газар нутгаар бид газар нутгийг авч байгаа бол түүнээр байгалийнх нь яг унган төрх түүх өв соёлоо хадгалсан тэр хэмжээнд нь авч үлдэх түүнийг эдийн засгийн зөв хэрэгжилтэнд оруулж одоо аюулчдын салбараа хөгжүүлэх, аялал жуулчлалын салбараа өөрөө эргээд байгаль орчиндөө ээлтэй салбараар байх ёстой гэдэг энэ л өнцгөөсөө харж одоо бодлого чиглэлээр тодорхойлох ёстой. Таны ахалж байгаа ажлын сэтгэл за байгаль орчны яамаас хэл маш олон төлөвлөлөд орж ирэх гэж би ойлгож байгаа. За бидний нүдэн дээр ингээ бүхтэн байшин хороол тэр дундаа бор тансаг зэрэглэл маш үнэтэй байшин хороол босч байх хугацаанд яг тэр холбогдох албан хяналт тавьж явах хэрэгтэй, төрийн хуулийг хэрэгжүүлж явах хэрэгтэй албан тушаалтнууд нь юу хийж байсан юм бэ гэдэг асуулт бас гараад байна л та. Тий, ер нь бол яг харахгүй тийм зүйл. Тэгэж харагдах ёстой. Тэгэхээр зэрэг бас энэ байгаль орчин аялал жуулчлалын яам холбогдох газрууд нэгдсэн ажлын хэсэг гарч, за ерөөсөө тусгай хамгаалалтын газар нутгийнхаа хэлийн засгийг тодруулах асуудлаа их тодорхой хийж үндсэндээ ямарваа нэгэн эргэлзээг үгээр
тогтсон байна. Үндсэндээ чи ардын их хурлын тэр үүтгчдийн зарлаг гэдэг юм уу, их хурлын тогтоол тодорхой уул усны нэр өндөрлгүүдийн тоот заагаад гарчсан байсан. Одоо бид мэдээлэл технологийн бас нэлийн өөр одоо орчинд ороод ирж эхлэв лээ. Тийм учраас кадастрын солилцол гэдэг юм энэ тоо мэдээллийн систем рүүгээ шилжиж байна. Тэгэхээр энүүнийг яг тоон утгаар нь баталгаажуулж тодруулах тухай асуудал байна. Богдуулын дархан цаасад газар дээр бол энэ асуудал манай холбогдох төрийн байгууллагууд, мэрэгжлийн байгууллагууд оролцоод бүрэнх юм байна. За энүүнийг нэгдүгээр одоо их тодорхой болгож баталгаажуулж явах хэрэгтэй. Энийг тэр улсын хэмжээний 120 одоо тусгай хамгаалалттай газар дээр бүгдийн дээр нь ийм болох хэрэгтэй. Дандаа маань чи богдуулын дархан цаасад газрын хөлийн зэс тогтооход бол эн чин бид тухайн шийдвэр гарч байх үед байсан одоо үүсмэл тэмдэгтүүдээр нэр заагдаад орцсон тэддгээр чонч гэдэг юм уу ингээд орцсон юмнууд байна. Тэр мэдээж энэ хөгжилт хилэлтийн үйл явцын хүрээнд нөгөө шон юмнууд хөдөлсөн барьсан ийм зүйлүүд байна. Тэгэхээр зэрэг эн чин цаашид жилээс жилд өнөө үүсмэл тэмдэгтүүд маань бас бүдгэрэх магадлал бичтэй. Тийм учраас энүүнийг бүдгэрдгүйгээр нь тэр яг тоон систем буюу солилцолоор нь зааж баталгаажуулж авах хэрэгтэй байна. Ингэж байж энэ хилийн цэсийн асуудал дээр бол ямарваа нэгэн маргаангүй байх ёстой юм байна гэж. Богдуул дээр хоёрч газар яг нарийндаа хилийн цэсийн энэ солилцолтын ойлголцлын одоо зүрхээс болоод цөөршил үүссэн юм байна л да. Одоо чинь хуучин тус баян зүрхийн төвчөө гэж яриад байдаг байсан. Тэрний баг тал баруун тал руу нэг хэсэг газар дээр Богдуулын дархан цаасад газрын хилийн цэст ороогүй гэдэг үндслээр бас цөөршил үүсгэжсэн ийм зүйл байна. Хуучин бид нас бусангийн ажгүй түргэний ам гэж яриад байдаг. Энд бас нэг хэсэг газар дээр яг ийм харилцаа үүсгэсэн зүйл байна. Тэр энүүнийг бол одоо ямар ч хэлсэн энэ удаагийн ажлын хүрээнд яваад бүх юмыг тодорхой болголоо. Одоо холбогдох эрх хүхий байгууллагуудаар нь тэр мэрэгжлийн байгууллагын гаргаж ирсэн хэлийн зэс баталгаажуулалтын асуудлыг бүрэн баталгаажуулж авах тухай асуудал байна. Энүүгээр одоо бусад тусгай хамгаалалтын газруудыг бүгдийг яг ийм болгох хэрэгтэй. Ингэж байж одоо аль ч цаг үед бүдгэрэхгүй ийм одоо нэгдсэн ойлголттой тэр тоон систем рүү шилжих хэрэгтэй юм байна гэж ингэж хааж байгаа гэдгийг зориуд би нэг хэлмээр байна. За дараагийн нэг хэлэх ёстой асуудал бол биднес энэ газрын харилцаа бол өөрөө сүр ойлголт. Тийм учраас мэдээллийн шинэ програм ашиглаад эхэлчихсэн. Энүүдтэй холбогдуулаад бас өнөө уламжлалт мал аж ахуй эрхэлж байгаа иргэдийн маань өвлжөө бууц газрын мэдээллийн сандаа орж ирэхгүй байгаа ийм зүйлүүд байна. За энүүнийг одоо бас энэ хүрээнд нь ярьж тэр өвөл хаврынхаа цагт олон одоо 10 жил 100 жилээрээ өвлжөө таварж ирсэн тэр малчдын өвлжөө бууцсандаа одоо айдах тухтай өвлжөж хаварчих болцоо боломжийг нь бүрдүүлсэн гэрчлэгээжүүлэлтийнх нь асуудал тэрийг дагсан мэдээллийн бүртгэлийнх нь асуудлыг бүрэн шийдэх асуудлыг зөв зохицуулж өгөх тухай асуудал бас байна гэж ингэж харагдаж байгаа. Горигт хэрэгж дээр бол за бас нэг шинэ багийн төв тэрнийг дагсан эзэмшил өмчлөлийн асуудал гарч ирж байгаа юм. Энэ чинь уулын тусгай хамгаалалтын газар дотор зөвхөн ашиглалтын харилцаа үүсэх ёстой. Гэтэл эзэмшил өмчлөлийн асуудал байна. Гэхдээ энэ нь аль нэгэн байгууллагын дур зоргоос илүүтэйгээр орон нутгаас саналаа тавиад Монгол улсын засгийн газар өнөө тухайн жилд иргэн дэмжлүүлэх газрын байршил хэмжээг зориултаар нь зааж өгдөг. Яг тэгээ шийдвэр нь гарцсан. Тийм учраас одоо энэ алдаа гэхэд бас яаж зөв зохицуулах вэ гэдэг асуудлыг шийдэх ёстой гэж ингэж харагдаж байна. За холбогдох мэрэгжлийн байгууллагууд том том шалгалтууд хийж бас энэ газар ашиглагч нартай байгуулсан гэрээнийхээ биелэлтийг тооцоод газрын зориулалт бусаар ашигласан төлбөр юмаа төлөөгүй 2 жилийн хугацаа ашиглалтын үйл ажиллагаа явуулаагүй ч гэдэг юм уу ийм одоо хуулийн үндэс төслүүдээр бас газар ашиглах эрхийг нь цуцгасан юмнууд байна. Жишээ нь богдуулын дархан газар дээр ихэд 200 одоо сүүлийн 2 жил ихэд 280 гаруй одоо байршил дээр газар ашиглах эрхийн одоо гэрчлэгийг нь цуцгасан юм шийдвэр байна. За тэр юуны горигтэрэлжийн байгалийн цогцлол болох газар дээр ихэд бас нэг 100 орчим тим одоо ашиглагчийн эрхийг хөндөж цуцгасан ийм зүйл байна. Хяналт юмнууд бол зүү ёсоор тавигдаад явж байна. Гэхдээ
хяналт бүрэн төгс тавигдаж чадахгүй байна. Тэгээ тийм учраас энэ үн дээр бол эрхцүү орчин байна гэдэг үүсэх тодорхой болгож ямар тохиолдолд хуулиараа засаглагддаг энэ хин хөгтгөөний хийх ёстой хин нэгэн албан тушаалтан гэдэг юм уу хин нэгэн итгээд ур зоргоороо авирлах болцоо бол боломжгүй болох хэрэгтэй ма энэ үнийг хийх ёстой гэж ингэж хэлж байгаа. Таны хувьд Төв аймгийн иргэдийг төлөөлж төрийн ордон сууж байгаа. За бид бол богдуулах ардлыг бол нийслэл иргэд бүгд ингээд цанхоор ажилтаа хараад юу болж байгааг харж чадах. А уур талаар нөхцөл байдал ямар хөө байна. Энэ бол таны сонгогдсон газар гэдэг. Ам болгон бас л ийм нөхцөл байдал байна уу эсвэл ямар хөө байх шиг байна. А бид одоо богдхан уулын хойд хэсэг шиг болгочихгүй бол төрүүлж ямар харгамж явах хэрэгтэй байх шиг байна. Тий, тэгэхээр сая богдуулын дархан цаасад газарт ажиллахдаа дархан газрынхаа захиргаа, байгаль орчин айлч үйлчлийн яам, барилга хот байгуулалтын яам гэх холбогдох бүхэл байгууллагуудтайгаа санаа солилцсон. За богдуулын зүүн тал, зүүн амнуудыг хамгаалах ёстой. Тийм учраас одоо байж байгаа усны хамгаалалттай газар үүдгийн хэдийн зэсээр нь хамгаалалтын тэмдэгжүүлэлтүүдээ эрс нэмэгдүүлэх шаардлагатай байна гэдэг асуудал цогцоороо яригдж байгаа. За дээр нь мэдээж биднүүсийн энэ ажлын хүрээнд бас энэ өмнөх он жилүүдэд алдсан алдааг давтахгүй байх бодлого чиглэлийнхээ бүх юмыг хийж хэрэгжүүлэх ёстой. Ингэж байж энэ зүүн талын амнуудын хамгаалтыг сайжруулах тухай асуудал байна гэж за ингэж харагдж байна. За урд ингэртэй бол учиргүй газрын харилцаа үүссэн юм баг. За ер нь одоо хөшгөө хөндийн том бүтээн байгуулалтыг дагсан хойдлогийн хэлийн зэсээр одоо тэр бүтээн байгуулалтын зэсээр асуул шүү дээ. Энүүгээрээ ер нь хязгаарлалт арилжаанууд нь хийгдэх ёстой. Тэгтээ энэ бас нэг өдөр тэлэх магадлал байхыг үүсэхгүй. Ийм учраас хэлийн зэсээ их тодорхой болгож за хэлийн зэс дотор явагдах тэр хуулиар зөвшөөрөгдсөн үйл ажиллагаануудыг өөрийн хоорондонд зөв зохицуулсан тэр дотоод дүрм журам стандарт ноочлоонуудыг их тодорхой болгож байж энэ горигтрилжтэр үүссэн аялал жуулчлалын баазууд гээд нэг амнаас бүр мохрын хүртэл ингээд хоорондоо бараг хасалтгүй бий болж байгаа энэ юмыг давтуулахгүй байх. Тэгэхээр зэрэг ер нь олон улсын стандартын байгалийн онгон төрх хангах тусгай хамгаалалтанд авагдсан газар нутгуудын хамгаалалтын менежментийг яаж хэрэгжүүлж байна уу тэрнээс бид бас суралцаж аялал жуулчлалыг хөгжүүлэх тохон нэг цогцлбор байгуулад тэгээд тэрүүгээрээ бүх хөдөлгөөний үйлчлэлийнхэн асуудлыг зөв зохицуулж явдаг энэ харилцааруугаа шилжих тухай асуудал тэгээд тусгай хамгаалалтын газар нутгийнхаа хилийн зэсийн гадна талд бас тодорхой бодлого төлөвлөлттэйгээр нөгөө их том хөдөлгөөнүүдийг бас өөр дээрээ шингээж үйлчлэгээ юмудаа үзүүлж бас аялал жуулчлалын салбарынхаа хөгжилд дэм болдог тэр туслах салбаруудыг нь өөрийг нь бас бий болгож хөгжүүлэх тухай асуудал байна гэж ингэж харагдаж байгаа. Яг тусгай хамгаалалтын газар нутгийн тухай хуулийг харахаар 1994-с 97 оны хооронд ерөнхийдөө бүгд харилцаануудыг хуулиар зохицуулах гэж оролдсон юм байлаа. Харамсалтай тэрнээс хойш хуулиудад маш олон тооны өөрчлөлтүүд орчихсон. Одоо тэгээд хэн юугаа хариуцах нь хэн ямар шаардлага тавих вэ мэдэхгүй болчихсон юм болов уу гэж би зөв хэлдэг юм. Жишээ нь одоо чинь тусгай хамгаалалтын газар нутгуудад хэрэгжих ёстой хуулийг хэрэгжүүлэх ёстой одоо гэдэг ингээмэрхэл ой байцагч гэдэг юм уу гэдэг шиг хүмүүс очиод шаардлага тавихаар тэр хүмүүсийн хүчин гэдэг юм уу магадгүй өсдөд байдаг юм шүү. За ер нь бол аливаа үйл ажиллагаа юмнуудыг явуулахад бол хүч дутнахээс илүүтэйгээр элэг сэтгэл хоёрыг дутвал юм явж өгдөг нэг л ийм зүйл бий. Ер нь амьдрал бол тийм шүү дээ. Аливаа үйл ажиллагааг явуулахад боловсрол мэдлэг чадвар байхын зэрэгцээгээр хүний илэг сэтгэл гэж тэр ажилд үндсэнсэн үйл ажиллагаандаа өх тэр одоо сэтгэлний илэг нь л байдаг шүү дээ. Тэгж байж ер нь ажил нилэн ушаан ахидаг гэж би бол ойлгодог. Монголчууд ер нь нийтээрээ бичиг үсэггүй шаху байхад ягаад бүхний тэр бичиг үсэгтэн бол чадваа. Тэг энэ бол их бид ургагаан бас нэг эргэж сөхөж харж энд юу нөлөөлсөн бэ гэдэг юм аа бох ёстой. Бас тийм сургамж цэрэл авах ёстой нэг тийм цаг хугацаа байноу да гэж надтуул тэгж харагддаг нэг. Нөгөө талаасаа бол яг харахгүй тусгай хамгаалалтын газар нутгууд дээр нэг байгаль хамгаалагч хэдийн хэмжээний талбай хэмжээнд одоо хамгаалтын үйл ажиллагаа явуулах юм бэ гэдэг норм стандарт байна. Тэрүүнийг бид эргэж харах ёстой юм байлээ. За тэгээд тэр тусмаа эн чинь хөвч тайгад бол нэг хүний хамгаалах ёстой талбай хэмжээ арай өөр. За бас
чөлөөтэй хөдөл яваад байж болохоор тийм одоо бүс нутг уу юу одоо манай тал хэрийн гэдэг юм уу говийн бүс нутгуудад бол нэг хүнд ногдох талбай хэмжээ ямар байх вэ гэдэг юм уу цаад өнөө ажил гүйцэтгэх ачаалттайгаа уялдаж талбай хэмжээ асуудал нэг хоёр дахь удаа бас энэ бүс нутаг дээр хэдий хэмжээний суурьшлийн бүсүүдтэй хэл залган өнөө тусгай хамгаалалттай газар нутг маань амьдарч байгаа вэ ёо оршиж байгаа вэ тэнд үйл ажиллагаа явуулахад хэдий хэмжээний ачаалал ирэх вэ өнөө хөдлөл үүсэл бүх юмнаас хамаарат хэмжээний юм ирэх вэ гэдгээсээ хамаарч энэ норм дүрмийг бас зүг болох хэрэгтэй юм байна ингэж харагдж байгаа одоо улсын хэмжээнд нэг 80 гаруй оронтой дутуу байна уу гэж биднес энэ орж ирсэн бүх мэдээлэл юм дээр боловсруулалт хийж тусгалт хийгээд үзэхээр нэг ийм харагдаж байгаа. Ашид тусгай хамгаалалтай газар нутгийн талбай хэмжээ жилээслээс жилд өсөх ёстой. Энэ чинь бид 2025-ны хүртэлх улс орноо хөгжүүлэх одоо хөгжлийн төлөвлөгөөндөө за 2050 он хүртэл хөгжүүлэх нь алсын хараандаа тод тодорхой зорилтууд тавьдсан тусгай хамгаалалтай газар нутгийн хэмжээг нийт нутаг дэвсгэрийнхээ тэдэн хувь дүрэгнийг чинь бид нийт нутаг дэвсгэрийнхээ 25% улсын тусгай хамгаалалтанд авсан байхаар ингэж зааж өгсөн. Цэнгэг усны нөөц гол мөрийн урсгал бүрэлдэх усан сан бүхий газрынхаа 55% авсан байна ч гэдэг юм уу. Ойн сангийнхаа 50% авсан байна ч гэдэг юм уу. Ингээд том тодорхой зорилтууд тавьдсан. За энэ манай холбогдох байгууллагууд бас судалгаа тооцоол бүх юмудаа хийсэн байна. Давын өмнө 14 байршил дээр одоо тусгай хамгаалалтай газар хийх ёстой. Энэ нь нийтдээ 2.1 саяга газар хамрагдаж байна. Ингэснээр улсын хэмжээний одоо нийт тусгай хамгаалалтай газар нутгийн маань одоо эзлэх хувь 22.3% төрөх нэ 1.3% өсөх юм байна гэж жишээ нь харагдаж байх жишээтэй. Яг энүүн шиг ингээд цааш нь өргөжлөж одоо тусгай хамгаалалтанд авах газар нутгуудаа шийдээд 2025 онд улсынхаа нийт газар нутгийн 25% тусгай хамгаалалтанд авах ёстой. За бас цаг хугацаанд тавь зорилт гэж харалгүйгээр шийдэх ёстой юмнууд байна бидэнд. Жишээ нь цэнгэг усны нөөц гол мөрний урсгал бүрэлдэх их усан сан бүхий газруудыг бол одоо тэдэн хувьд хүргэх ёстой юм гэж зорилт төвшин харалгүйгээр ер нь давын өмнө тусгай хамгаалалтанд авах шаардлага байна. Тэр нь алигаан бид улсын тусгай хамгаалалтанд авах уу? Алигаан орон нутгийн тусгай хамгаалалтанд авах уу гэдэг асуудлаа шийдэх ёстой. Ер нь энэ чинь 2011-12 оноодод ер нь энэ усны сан бүх газруудыг орон нутгийн хамгаалалтанд авахар бүх нэгж талбаруудаа тоолоод тэгээд хамгаалалтын бүсийг нь тогтоогоод сумуудын шийдвэр гараад хамгаалалтанд авсан юм. Энийг илүү баталгаажуулах тухай асуудал байгаа юм байна. Ингэж бид ерөөсөө тусгай хамгаалалтай газар нутгийнхаа хэмжээг нэмэгдүүлэх асуудал. Тэгээд тэрүүгээрээ дамжиж энэ байгалийнхаа өнгөн төрх экосистемийн тогтвортой байдлаа хангах тухай асуудал байна гэж ингэж харагдаж байгаа. За баярлалаа үстэ бид ярилцлага өндөрлүүлж байна. За улсын хурлын байгаль орчин хүнсэтэй аж ахуйн байгууллагын зүгээс Монгол улсын хэмжээд бол тусгай хамгаалалтай газар нутгийн хэмжээ за хуулийн хэрэгжилт ямар байгааг шагналж шалгаж дүгнэлт гарах ажлын хэсэг байгуулагдсан. За энэ дүрэн дээр таамаглал ажлын хэсгийн ахлагч улсын хурлын гишүүн Батжаргал гүйж оролцож таманда тодорхой мэдээллүүдийг танилцууллаа. Өргөлөлт хасан баярлалаа. За баярлалаа. Таны хамт олонд ажиллаа амжилт хүсье. За баярлалаа. За